Сайн байцгаана уу? IHC Esports гээд олж байна сайн. Сайн байцгаана уу? IHC Esports гээд олж байна. Individual skill or team play, which aspect do you think brings more success in 2024 PUBG Mobile Esports? 2024 онд тэгээд яг өмнөдөгтэй адилхан мэдээж ур чадвар чухал. Тэгээд багийн тоглоом учраас ихтэй багийн тоглолт сайтай баг нэлээд амжилт үзүүлэх хаа гэж бодож байна. Миний хувьд бас ер нь дэлгэн бодолтой байна. Тэгээд багийн тоглолт, тэгээд багийн ойлголт, communication тэгээд тэч бас давхар тоглолчийн хувийн skill бас чухал баг гэж бодож байна. Өмнөдөгтэй ижлэх л баг гэж бодож байна. How has the experience been in Nepal altogether, playing in a LAN tournament for such lengthy periods of time? Бичлэгтгээр нь Монгол бүх тоглолчид ер нь хаалтын сайн идэж чадахгүй байгаа. Тэр нь л жоох тийм юм байна. Аа тэгээд яг ууг тэмцээн лангаар болж байгаа гэдгийг бол яг өмнө нь амир хүсч ингэдэг байлаа. Одоо бол баг гэрээсэл тоглоомор энэ. You guys made it to the top 4 in CSA Spring, but things have been a bit topsy-turvy overall for the team which carries the 2023 World Champion status. Has the team gained back its previous stability? Бидний хувьд өмнөх Супер Лиг дээр бол яг харахгүй муу тоглолт үзүүлсэн. Яг хоо жоохон тоглолт нь болж өгөөгүй. Энэ удаад бол бид нэр яг тоглолт болоод гайгүй тоглоод дараа чанд юмсны эрхийг хангалттай авч чадахаа гэж бодож байна. What major changes have you made as a team to ensure that your champion status can be restored? За бид одоо аврагаан хамгаалахын тулд бидний ийсе өөрчлөлтүүд гэвэл мэдээж баг дотроо хоорондынхоо communication-ыг илүү сайжруулж байгаа. Тэгээд нөгөө сэтгэл зүгээ илүү тийм хүчтэй болгосон гэх юм уу. Тэгвэл одоо дэлхийн аварга болцсон болохоор сэтгэл зүйн нөлөө хүчтэй байх хэрэгтэй. Тэгээд хамгаалахын тулд бүр илүү хүчтэй байх хэрэгтэй гэж бодож байгаа учраас тиймэрхүү өөрчлөлтүүд хийсэн байгаа. Тэрнээс бусдаар roster change гэх мэт тоглолтын арга барил гэх мэт зүйлсийг өөрчлөөгөө. In this fall edition, which teams do you think will be a surprise for everyone but most are not expecting them to? Нинтендер одоо манай Монгол улсын төлөөж оролцож байгаа Stablity Esports-ыг сайн оролцох байхаа гэж бодож байна. Өмнөх тэмцээнд бас тэгж бодож байсан гэхдээ яг хүлээлцсэн мөө тоглосон. Энэ удаад бас манай монголчууд угаасаа л сайн байдаг. Яг тэр дундаас сайн тоглох хүмүүсийг ростертөө сольж оруулж ирсэн байна. Тэм учраас сайн тоглох байхаа гэж бодож байна. За тэгээд бидний хамгийн чухал зүйл болох дэмждэг фэнүүдтэй бүгд маш их баярлж явдаг шүү. Та бүхний минь ач хавьяас үдэ зэрэгтэй өрхөд зөндөө байдаг шүү гэдэгт баярлалаа. Бидний гэдэг үгээрээ гараа. Энэ ПМС-ээр авраг авах болно. Тэмцээний нэрээ бол сайн. Баярлалаа. Баярлалаа.